Сайн байцгаана уу манайхаа Little Mom podcast-ийн ээлжитний цаашин дугаарыг эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээ юуны өмнө дугаараа эхлүүлэхээс өмнө та нар маань Little Mom Mongolia YouTube суваг дээр subscribe дараад бидэнтэй нэгдэх юм бол орсон шин зочд болгоны гайхалтай, сонирхолтой яриануудыг цаг алдалгүй сонсох боломжтой болох нэ. За тэгээ өнөөдрийн подкастын маань энэхүү подкастыг бий болгоход тусалцаа үзүүлдэг ивент тэтгэгч бол подкастын ерөнхий ивент тэтгэгч хоол боловсруулах тогтолцооны найдвартай дэмжлэг Баягая гидсний ашигтай бактери. Хамтрагч Baby Cook. Хамтрагч Komoda Flower цэцгийн дэлгүүр. хоол боловсруулах эрхтэн тогтолцооны найдвартай дэмжигч гидсний ашигтай бактери Баягая бидэнтэй хамтран ажиллаж байна. Мөн ээжүүд маань дөнгөж төрсөн нэраатай ээжүүд, өсвөр насны хүүхэдтэй ээжүүд, мөн гидсэнд нь асуудал байдаг хеликобактертай хүмүүс байх юм бол би Баягаягийн бүтээгдэхүүнийг сонгон авч хэрэглээрэй гэж хэлмээр байна. Яагаад гэвэл миний хамгийн найдвартай хоёр хүүхдээ одоо хүртэл уулгадаг хамгийн итгэж найддаг ганц Д витамин. Дээрээс нь бас ашигтай бактеритай байхгүй. За тэгээд нэвтрүүлэг рүүгээ орцгоё. Өнөөдрийн подкастын маань зочноор жүжигчин хулан ихч маань хүрэлцэн ирсэн байна. Баярлалаа. За сайн байцгаана уу. За юуны өмнө миний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн хулан ихчтэй маш их баярлалаа. Тэгээд анхаал нөгөө сарны нулимс гээд кино үздэг байхад байсан ихч одоо бүр жоохон дүү болцсон миний өөдөөс гарцсан сууж. Энэ одоо байж болох юм уу? Байж болохгүй юм. За баярлалаа. Мэдээч нөгөө насны хувьд мэдээж одоо хүн чинь хөвгшөрлөгөө л яах вэ гэж. Хөвгшрөөгөө л байна. Тийм баярлалаа. Тэгээд танаа подкастыг болоо сонсох дуртай. Тэгээд нэг бас нөгөө орсон зочдоос нь одоо ингээд тэгээ ихэн орсон болоо гэж харж агаад тэгээд ер нь зочдын яриаг нь бас сонсож суухаас сонирхолтой санагддаг. Тэгээд энэ подкастт бас урьж оролцуулсан танай хамт олонд бас баярлалаа. Баярлалаа. За тэгээ манай подкаст чинь ерөнхийдөө уран бүтээлч хүмүүсийг ихэвчлэн дэлгэцээр уран бүтээлээр нь хүмүүс таниад мэддэг те нэг энэ ийм жүжигчэндээ гэдэг болохоос яг эмэгтэй хүний талаас нь ээж талаас нь ихэвчлэн нэх мэддэггүй. Тэгвэл манай подкаст яг ээж хүний талаас ээж өнцгөөс одоо ингээд үзэж байгаа үзэгчд хүмүүс болохоор ингэж бодоод идэм байл та. Ингээд уран бүтээл хийдэг хүмүүс чинь дандаа гой сайхнараа ингээд үзэгчдтэйгээ уулзч идэг. Тэгэнгүүт л төрсөн мөртлөө төрөөгүй юм шиг байдаг. Тэгвэл яг гэртээ сууж байгаа ээжүүд бид нар тэр нь ямар санагддаг вэ гэхлээр эргээд би л болохгүй юм байна. Ингээл би л болохгүй ингээл арч байгаа алдаалтай ингээл гэртээ суудаг. Миний зүгээс болохоор бүх ээжүүд ижилхэн, бүх ээжүүд яг ижилхэн замаар хүүхдээ төрүүлээд өсгөөд туулаад явж байгаа зам бол нэгэ гэдгийг бусад бүх ээжүүдэд мэдрүүлэхийн тулд энэхүү подкастаа хийж эхэлсэн. Тэгээд манай хамгийн ихний асуулт гэх юм бол ээж болох мэдрэмж ямар байсан бэ? Хамгийн анх. Миний хувьд болохоор ээж болох хамгийн анхны мэдрэмж нөгөө гидсэнд ингээд нөгөө за жирэмсэн болцсон байна гэдэг нь мэддэг шүү дээ. За тэгээд мэдсэн цагаас хойш л их тийм төвшөртэйсэн. Анхны тэлтэй. Тэрнээс яг ингээд дараагийн тэлтэн дээр болохоор мэдээж нэг хүн чинь бас нэг арай өөр болоо явчихсан юм билээ шүү дээ. Тайвшраад ч гэдэг юм уу эсвэл одоо нөгөө нэг өвдөлтөө мэдэрсэн ерөнхийдөө одоо хүүхдүүдийг мэдэрсэн болоод тэр юм дараагийнх дээр нь бол гайгүйсэн байхгүй. Хамгийн анхных дээр болохоор бүр ингээд яагаад ч юм мэдгүй яг би жирэмсэн болцлоо гисэн цагаас хойш л ингээл ерөөсө хүүхдэд чагнаал гисээ чагнаал тий тэр чинь юу ч мэддэхгүй л байгаа үе штэ хиндээ бол бүр юу ч мэддэхгүй тий тийм байхад л гисээ чагнаал бүх юмаа чагнаал тэгээ дээрэс нь нөгөө нэг хамгийн их айжсэн зүйл нь би ээж болж чадах болов уу гэж айжсэн тий тэгэхээр миний хувьд бол нөгөө баярлна гэхээсээ илүү хариуцлага гайгүй төрөнд орж ирсэн тий тэгээд яг хүүхдээ төрсний дараа яг хүү маань гарч ирээл яг ингэж байж хат нь яах ч аргагүй байхгүй. Нулимс сэлгнэл. Тэ? Тэрний хамтныг хараад, тэрний бяцхан хамтныг хараад. Одоо ингэж нэг яадаг штэ нэг юм. Одоо надаас хүн гарч ийн, тэ? Тэгээд надаас хүн гарахаас гадна хамгийн гол нь би одоо хүүгээ хараад хамгийн түрүүнд хайр гэдэг зүйлийг аягүй мэдэрсэн байхгүй юу.
яагаад ч юм мэдгүй нүг одоо өөрөөс бүр ингээд маш ихээр ундрах хайр гэдэг зүйл чинь ийм юм байдаг юм уу тий одоо бүр ингээд тэр хүүхдээ харсан цагаас хойш ингээд нэг юм мэдгүй бүр ингээд юм төсөөлшгүй маш их хайр л ундарч исэн надаас тэгээд тэрнийг өөрөө ингээд хүүхд одоо гаргана гэдэг тий хүүхд төрүүлнэ гэдэг хүүхд тэн гэдэг одоо мэдгүй ягаад ч юм мэдгүй өөрөөс гаргаж байгаа зүйлийг өөрөөсөө төрүүлж байгаа болохоороо ч юм уу тий тийм төсөөлшгүй хайрыг л хүн ингэж урсгах тийм байна да өөрөөсөө гэж бодчихсон. Тэгэд одоо ээжүүдэд ингээл төрөх баянгууд ер нь аявих байдаг штэ. Хулын ихчийн хувьд яг төрөх үйл явц ямар байсан? Миний төрөх үйл явц аяг хэцүү штэ. Би бол ер нь нөгөө нэг тэгтэй аяг хэцүү. Хүнд тэгдэг байхгүй. Тэгээд нөгөө дөнгөж ер нь тэгээд нэг 14 хонлоолгүй юу шууд хордлого өгöd эхэлдэг. Хоёр хүүхэд дээр хоёлын дээр нь тэгсэн. Тэгээд мэдгүй манай эмээстэй амар совинтой. Манай эмээл намайг мэдээд чи нэг л биш байна. Миний нэг юм сонио би султаагаал би ингээл нэг юм амар ядраал ингэсэн байхгүй. Тэгсэн чи манай эмээ чи нэг л биш байна. Миний охин нэг имлэг төцүүлдэг юм уу? Жимсэн болцсон юм биш үсттэй гэж ингэсэн байхгүй. Тэгээд тэгсэн чи үзүүлсэн чи савндаа ороогүй гэж байгаа юм чинь. За. Тэгээд савндаа ороогүй бийжиж анхны тэлтэн дээр би хортлох өгсөн байгаа байхгүй. Айгуу сонирн байгаа зү. Тэгээд айгуу хурдан мэдэрдэг. Тэгээд миний би ер нь айгуу нөгөө мэдрэмтгий төрлийн тийм биетэй юм шиг байгаа. Тэгэнгүүт нөгөө бид ямар нэгэн те нөгөө өөрчлөлт ороод ирж штэ те. Тэгэнгүүт тэрийг шууд түлээгээд авчиж байгаа байхгүй. Тэгээд ер нь тээгтэй жоохон хэцүү. Айгуу их нөгөө нэг тонус өгдөг хүмүүс эдэр штэ те. Би болохоор тийм байхгүй. Тэгээ ерөөсөө багаас нь эхлээл тэгэл ерөөсөө тонус өгөөд эхэлдэг. Төрөн төртлөө тонустай явдаг. Тийм хордлоготой байгаад байгаа болохоор тонус салахгүй байгаад байна. Тэгээд юу яг баг ихний 3 сар хордлоготой байдаг болохоор ч юм уу битгүй яг тэгээд тэр чигтээ тонустай явсаар хагаад төрдөг. Тэр төрөл тийм болохоор миний хувьд болохоор жоохон тээлт хэцүүтэй гэж би болохоор өөрийгөө дүгнээд дээ. Тээгтээ ер нь жоохон хэцүү юм байна да. Хоёулын дээр нь тэгж. Тийм байсан байхгүй. Тийм болохоор тэр юм уу тэгэл нөгөө нэг одоо хүмүүсийг нөгөө нэхгүй ингээл 3 4 хүүхэдтэй болоод алдарт ээж мэж болоод инкэр ёо ямар гоё юм бэ яаж төрдөх хүмүүс юм бэ гэл тэгж боддөө штэ алдарт ээж болсон ээж нэрээр бол айгүйх бахархдаг ямар мундаг биетэй яасан одоо буянтай би одоо өөрийгөө буянгүй гэж хэлж тэг сонсгож болохгүй штэ тий буянгүй гэж байгаадаа биш зүгээр ер нь бол ямар буянтай хүн ингээд тий ингэж олон хүүхдийг юм гоё асуудалгүй дээд юм бол тоо яаж тэг бахархмаар юм аа гэж боддог. Тэгээд төрөх үйл явц ямар байсан? Анхны төрөлт чинь ингээд хүн болгонд өвдөлт нь ямар ирхийг мэдэхгүй тий яг өөрөөрөө төрөх юм уу хийсвэрээр төрөх юм уу гэдгийг ээж мэдэхгүй тэгэл ямар ч байсан нэг өвдөлт өгөөл эмнэлэгт очиод тэгэл ер нь бүх юм хэлдэг шүү дээ. Тэгэл өвдөлт өгөнгөт бас яалтчгүй миний нөгөө нэг даралт ихсээд хэлсэн эмнэлэгт очсон чинь тэгэнгүүт яах чарга байхгүй хийсвэр хагалгаа хийсэн аргагүй байна гэд. Тэгээ ер нь л ихнийхээсээ хагалгаанд орцсон. Тэгээд яг өвдөлтийг бол мэдэрсэн. Ээж хүн бас нөгөө өвдөлтийг мэдрээгүй, зэтрээгүй гэл хүмүүс айгүй хагалгаанд орсон хүмүүс тэгж ярьдаг штэ. Миний хувьд болохоор өвдөлтийг бол яг анхных төрөлтөн дээр бол мэдэрсэн. Ямар хэцүү байдгийг нь айгүй их мэдэрсэн. Тэгээд яг тэгж жагаад хүүхдээ гаргана гэдэг бол ёо бас л их төвчээр ээжүүдийн хувьд бол үнэхээр төвчээр. Тэгээд эрчүүд маань яг тэр мэдрэлтийг үзэдгүү болооч тэр юм уу. Бас яг нөгөө заримдаа эхнэрээ ойлгохгүй байх тий эхнэрээ яг тэр хүүхэд төрүүлэх явцыг нь мэдэхгүй болохоор нүгээр нэг гаргаад ирдэг юм шиг тий их амархан гараад хүүхэд гаргацдаг юм шигээр бас боддог юм шиг байгаа энэ зарим хүмүүс тий тийм болоод ч тэр юм уу нөгөө нэг ингэдэж штэ айгүй их тийм нөгөө сүүлийн үед одоо юу ээжүүд ганц бие ээжүүд тий их байдаг тэгээд энэ бол бас нөгөө эрэгтэйчүүд маань тэрийг мэдрэхгүй байгаа учраас бас ойлгохгүй байгаа зүйл байт юм болов уу гэж би бас айгүй харамсдаг. Тэгээ тийм болохоор эрчүүддээ ер нь бол нэг хандж хэлгээгээ дуртай тий эхнэрүүдээ хайрлаарай. Эхнэр гэдэг чинь өөрөө чинь удам угсаа тий одоо тэр угсааг уламжлаад залгуулад одоо тий өөрийн биеийг одоо тий бүр одоо золин байж тэр чинь одоо маш их төвчээрийг шаардж төвчээрийг өөрөөсөө гаргаж иж тэр хүүхдийг тэгээд тэр хүүхдийг төрүүлдэг байхгүй тий. Тэгээд энүүнийг болохоор зүгээр яриад хүн болгон тээжлээдэг хүн болгон төрүүлжлээдэг юундаа сүрчигнээд байдаг гэдэг хүмүүс ч байдаг тий.
бүр эмэгтэй хүмүүс ч тэгэж ярьдаг шүү Тийм дээ. шүү дээ. Энд бол би бас айгүй харамсдаг. Яагаад ийм юм ярьдсан болоо? Ингэж бас ярьж болохгүй тий. Өөрөө ч гэсэн бас тэр зовлон үтсэн байжж тий эмэгтэйчүүд ойлгодог байх хэрэгтэй. Гэж бол хэлэх дуртай. Тэгээ эхнийх тэр ээж болоод анхны хүүхэд болохоор ч ингээл хамтдаа өсвөл тэгээ хамтдаа суралцаал ингээ хоёр дахь хүүхэд дээр таны хувьд ингээд өөр мэдрэмжүүд өгжсэн үү бас? Хоёр дахь хүүхэд дээр бол бүр амар юм шууд жирэмсэн боллоо. Би давхар болцсон байна гэж мэдээл эдэнгүүтээ бүр ингээд амар тайван болцсон. Бүр ингээд үнэхээр тайван болсон. Яагаад тэгэхээр би эхний хүүхэд дээрээ би өөр амар их юм өөрийгөө тонслогож исэн гэдгээ ойлгосон байхгүй. Тэгээд одоо би ээж болж чадахгүй болоо яах юм болоо яана инэ гэл те төрснийхэн дараа ч гэсэндээ би өстө ээж чадахгүй штэ гэд ингээд ажлаа хийгээд анхны хүүхэд дээр болохоо би ажлаа хийгээд бүр төрүүлчээд 3 сарын дараа ажилдаа эргээд орсон. Театрт ажилладаг байсан. Тэгээд театрт ажиллаж исэн болохоор 3 сарын дараа эргээд ажилдаа ингээд яах ч арга байхгүй миний тоглох жүжиг тоглохоор болоо дуудагдцсан. Тэгэнгүүт ингээд эргээд шууд 3 сарын дараа 3 сартаа нялх хүүхдээ орхиод ажилдаа орсон болохоор ягаад ч их харамсдаг байсан. Гэт хүүгээ орхиод явж байгаа да ажиллаа хийх гээл нэг талдаа би чинь хойно төрүүлсэн байхгүй юу? Ер нь 28 таа анхны төрөлд. Тэгсэн мөртөөсөө 28 таа анхны төрөлд мөртлөөсөө тэр хүртэл би маш их карьераа яг зөвхөн одоо карьераа их хөөжсэн байгаа байхгүй. Тэгээ карьер хөөж байгаад хүүгээ төрүүлчихэд хүүгээ дахиад хайчлаа да тий би дахиад би хүүдэд ангаар би хүүхд гаргачаад эндээ анхаарсангүй гэдэг өөрийгөө аяг их тэгэж зэмлдэг байсан. Тэгээ хүүгээ анхаарахгүй байгаа да. Тийм болохоор хоёр дахь төрөлтөн дээр бол бүр төрүүлье гэж маш их зориглож байгаад төрүүлснийхээ дараа одоо жирэмсэн байхдаа ч тэр яаж те одоо тайван байх ёстой юм ээж яах ёстой юм гэдгийг аяг өөрөө дотроо боддог болоод тэгээд төрснийхэн дараа ч гэсэндээ хүүгээ яг өөрийнхөө гараар өсгөнө гэж өөрөө бүр зорж байгаад тэгээд яг ажилласаа гарцсан байсан. Театраасаа гарцсан байсан болохоор ер нь бол би чи яг нөгөө нэг амьдрал тэгээ үр хөвгүүд энэ зүйлийг би бас эмгтэй хүнийхээ үүднээс бодох хэрэгтэй байна гэдэг утгаараа тэгээ дээрэс нь бас эрүүл мэндийн шалтгаанаар театраасаа гарч ирсэн байхгүй тохойд тэгээ яг гарцсан байсан болооч тэр юм уу хүүхдэд зориулах цаг нь жилийн их болоод тэгээ хүүхдэд яг бүр нөгөө бодож ирснээрээ зориулж маш тайвнаар хүүхдэд гаргачихсан. Тэгээд өсөхдөө ч гэсэн яг би өөрөө өсгөн гэж бүр яг нөгөө нэлэх багт өсгөн гэж зорж байгаа төсгсөн байхгүй. Одоо ингээ яг ингээ уран бүтээлч ээжүүдтэй ярилцаад сууж байхад дээлийнх нь яг ингэж хэлдэг байхгүй ингээд яг баг балчир насанд нь би ингээд байгаагүйдээ амар харамсдаг гэд бүх ээжүүд ер нь тэгдгийн яг ингэж хариулдаг. Тэгээд энэ асуултыг асуухаас өмнө хулын ичийн яг хувь хүний зан чанар характер нь яг ямар хүн юм бэ? Миний зан чанар чинь би одоо өөрөө гэдэг үнийх нь хайшаа чим. Гэхдээ ер нь бол нөгөө хүмүүс болохоор ерөнхийдөө ингээд нөгөө нэг ингэдэм шиг байна. Бид нар одоо ингээд бид нар ингээд подкастаар ер нь ингээд одоо тухайн уран бүтээлч гэдэг хүн бид нар мэдээж дүр туураа явдаг шүү дээ, тийм. Бид нар ингээд дүр дээр ажиллаа явдаг учраас дүрээр нь аяг хардаг хүмүүсийг. Тэгээд тэрийг нь дүгнээд идэм шиг байгаа. Яг дүрээр нь дүгнждэг. Бид нар чинь бол бас яг амьдрал дээрээ болохоор мэдээж бас яг тэр тухайн дүрээсээ өөр ч юм байгаа. Адилхан ч төстэй ч юм байгаа байхгүй. Тэгэхээр зарим хүмүүс болохоор яг намайг их л даруухан одоо баг хүн байх гэж боддог. Зарим хүмүүс болохоор нөгөө нэг жоохон тийм их тийм эмгтээлэг байх гэж хардсан байлээ. Зарим хүмүүс болохоор айгүй тийм хөвгчлөлтэй одоо нөгөө миний бас нэг урдан тоглож исэн дөрөөд бас айгүй тийм нөгөө охинлог гэдэг юм уу те тийм дөрөөд их байсан. Тэнгүүд яг тэрүүгээр нь бас айгүй хардаг хүмүүс байд юм билээ. Тэнгүүд яг тэднэр дотор болохоор миний өөрийн хувь зан чанар байдаг. Надад яг ярих юм бол нөх хүн чинь айгүй олон зан чанартай байт юм билээ штэ. Тэгээд би өөрийгөө ч гэсэндээ нөгөө жүжигчин хүн болохоор өөрийгөө их судалдаг. Дүрийг судлахаас гадна бас өөрийгөө давхар судалдаг. Яагаад тэгэхээр дүрээ гаргахын тулд надад энэ зан чанар байгаа юу гэж өөрөөсөө хайж эхэлдэг байхгүй. Тэгээ өөрөөсөө хайж эхлэхээр тэр зан гараад ирдээ. Гараад ирнэ. Тэр нөгөө хүүхчийг нөгөө нэг хаяа бүр аим хүүхчиг болчихно. Хаяа бүр аимэр эмгтээлэг болчихно. Хаяа бүр аим ишүүд болчихно. Хаяа бүр маш шудраг одоо бүр ингээд аимэр юм зарчимч болчихно гэдэг юм үү те. Янз янзын зан характер надад байгаа. Тэгээд
яг хуу бүр үнэхээр яг нөгөө би өөрийнхөө зүгээр яг хуу зан характеруд бол зөндөө зүгээр миний баримтлагдаг чанар гэх юм бол шударга зөв байхыг л хүсдэг. Тийм. Тэгэхээр би ингэж асуух гэдэггүй төрсний дараа одоо уран бүтээлч хүн болгон за дуучин жүжигчин хүн болгон сэтгэл хөдлөл бүр маш ихтэй тий. Ингээл одоо тэр мэрэгжилтэй нь холбоотой байдаг юм уу эсвэл үнэхээр цаанаасаа урлагийн хүмүүс ийм сэтгэл зүйтэй гэдэг юм уу гэмээр тэгээ яг ийм ингээд урлагийн хүмүүс хүүхдэд төрүүлээд гарсны дараа одоо ингээд төрсний дараа ингээд сэтгэл гутралд орох нь хамгийн элбэг байдаг гинэ. Таны хувьд эхний хүүхэд дээрээ яаж ив? Хоёр дахь хүүхэд дээрээ бас өөр байх байхаа. Яагаад тэр нөгөө гэртээ хараад суучж байгаа учраас тий. Ингэсэн миний хувьд болохоор одоо жижигчин хүн болохоор би ингэдэж штэ урлагийн хүн гэхээр угаасаа цаанаасаа юм эмоцтой хүн байх хэрэгтэй байна гэж бас хүмүүс бодоод байдаг. Үгүй. Урлагийн хүн гэхээр нөгөө нэг бас юм тогтун чадвартай байх хэрэгтэй. Дунджийг барьдаг чадвартай байх хэрэгтэй гэд манай багш жүжигчний мэрэгжлийн багш сугар багш маань тэгж ярьдаг байсан байхгүй биднийг оюутан байхад дунджийг барьж сурна гэдэг чинь одоо ноён нуруутай байхыг хэлдэг юм жүжигчин хүн дээр нь хувь хүн ч гэсэн тий юмны голчийг олоод сурчдаг байх хэрэгтэй шүү гэж их заадаг гэсэн. Тэгэнгүүт би ингээл тухайн үед нь бид нэр юу яриад байгаа юм болоо гэж боддог байсан боловч ер нь ингээд амьдралд бодоод яваад хахад те ер нь юмны голчийг олж сурна гэдэг өөрөө маш их ухаан байт юм байлээ. Тэрнээс яг ингээд эмоцлоод гүгээд тах та биш. Аль бүх юмаа дараал нуугаал те ингээл юу одоо ийм бүрэг дараахан ичимхий байгаад тах та биш. Тэ яг тэрний голыг нь олж явна гэдэг нь л өөрөө амьдралын ухаан юм блэ. Нэг бол ер нь бол багшийнхаа тэгж хэлдэг байхаас нь хойш ойлгодог болсон. Тэгээд би ч өөрөө болж өгвөл бас яг тэр нөгөө голч ухааныг нь барьж өөрийнхөө бас тий хаяа мэдээж хүн чинь тэнэгтгүй гарна тий үе хүчин хөдлөл нөгөө эмоцлох үе гарна хаяа эсвэл ингээл хит бүрнэхээр өөрийгөө даавн болгочихгүй ч байдаг ч гэдэг юм уу тий тэр болгон дээрээ бас аль өөрийгөө жоохон баланслах зүг юм байна гэж боддог болсон. Энэ болохоор ер нь бол сүүлийн үед боддог болсон. Урд нь бол тэрийг ойлгодогчгүй юм билээ. Сүүлийн үед болохоор яг нөгөө нэг хүүхдүүд том болоод ирэхээр хүүхдүүдийн балансыг барихын тулд өөрийнхөө балансыг бас барих чухал болж эхэлт юм билээ. Ингээд ирэнгүүтээ нөгөө үнэхээр нөгөө голчийг олох хэрэгтэй юм байна гэдэг зүйлийг бас бүр ясмахандаа шингэтэл ойлгодог болсон шүү дээ сүүлийн үед. Тэгээд би ч уг нь бол жүжигчин гэж хэлээ. Манай 10 жилийн хүүхдүүд намайг жүжигчин болно гэхэд итгэдэггүйсэн баг. Итгэдэггүйсэн дээрээс нь жүжигчин болсны дараа ч гайхдаг гэсэн. Би бүр амар тотгошогт байсан. 10 жилдээ. Бүр ингээд маш тотгошоогоо ингээд хүнтэй бараг найзуудтай тэгсэн мөртөөсөө бүр амар даруухан охтууд гэж байдсан шүү дээ. Тийм хүүхдээсэн байхгүй. Тэгэнгүүт намайг жүжигчин болсон гэхээр манай 10 жилийн бүр гайхаад хулуун жамаг бүр жүжигчин болцсны чинь дараа бид нар бүр гайхаад байхад гэдэг байсан байхгүй. Тэгээд яагаад би яг нөгөө нэг тийм даруухан байсан хүүхэд ингээд дотроосоо нөгөө ингээд одоо энэ эмоц гэдэг зүйлийг гаргахтай ингээд ийм болсон гэрийн нөгөө жүжигчний шаардлагаар болсон зүйл гэж би боддог байхгүй. Хаяа эмоцлох шаардлагатай. Тэр чинь яах чарга байхгүй дүр дээр ажилласан тохиолдолд үнэхээр хүчтэй эмоц гаргах шаардлагатай бол гаргах, нуурлах ёстой бол уурлах, уйлах ёстой бол уйл, норилох ёстой бол орилно те. Энэ бүгдийг заавал өөрөөсөө задлж гаргаж ийж одоо тэр дүр үзэгчдэд очиж штэ. Тэгэхгүй болохоор тэгээд би өөрийгөө хаачаад ах юм бол жүжигчнээс юу ч гарч ирэхгүй байхгүй. Тийм. Энийг ойлгосон болохоор яах чарга байхгүй. Өөрийгөө задлах хэрэгтэй байна. Задлна гэдэг нь болохоор бүр задгаарахыг бол хэлэхгүй тий. Задлж байгаа. Тэнгүүд нөгөө дотор байгаа өөрийнхөө өөртөө юу байгааг задлж гаргаж ирэхийг хэлээд байгаа. Тэгээд тэгж нөгөө өөртөө ажилтдаг юм байна жүжигчин. Тийм болохоор ер нь эмоцтой байт юм болов жүжигчд гэж бол би бол дүгнсэн. Тий. Тэгээд хүүхдүүдийн хувьд болохоор 2 хүүхдүүдээрээ техник дээр нь бол төрүүлсэн тий маш их айцтайгаар төрүүлээд тэгээд хүүхдээ гарсныхан дараа ч гэсэн амар их стресстэй байсан тий ажил тэнд хүүхэд хаягдсан би энд ажиллаа хийж гин гэлээ тэгээ цагийн дуйгдаал
Яаж очих уу? Яаж хүүхдээ яах вэ? Тэгээд нөгөө хүүхний сүүн хүртэл одоо нөгөө баригадаар хүртэл явна шүү дээ. Бид нар чинь 14 хоног баригадаар явна. Тэнгүүд хүүгээ орхиод л явж байгаа. Тэгээд 6 сартай байхад нь би хүүгээ биш ой хүрээгүй 6 сартай байлоо. Ой хүрээ. Ой хүргэсэн юм байна. Эхний хүүхдээ болохоор ой би бүр гүрийж хагаад хүргэсэн байхгүй. Тэгээ арай гэж ой хүргчээд тэгээд нөгөө баригад явахыг гараад уртын баригад явах гээд болчоод тэгээд 14 хоног хүүхнээсээ холдчихж байгаа юм чи тэр хүүч ой гараад. Тэгээ уг нь болохоор цаашаа үргэлжлүүлмээр байгаа боловч ой хүрсэн байдаг. Тэгээд ирсэн чинь баригадаар яваад ирсэн чинь нэрэл миний хүүч нь ингээд нөгөө ячгаар чинь хүүхнээсээ холдсон хүүхдийг нэг л ер нь нэг мөсөн гаргаж итаа гэдэг юм бодолтой болол тий. Тэгээд том хөвгөө бол яг ойтой байхад нь гаргасан юм гаргасан. Зориглож байгаа зү бөө юм болж байгаа гаргаж байгаа юм чинь тэр чинь уйлан дуулан цаашаа хараад наашаа хараад тэгээд тэгж жагаад нэг юм гаргаж байгаа. Тэгээд хоёр дахь хүүхдтэй болохоор яах ч арга байхгүй. Нөгөө би болохоор уг нь бол яг нөгөө гарахгүйгээр ингээд яваад гэж бодсон боловч цаанаасаа нөгөө нас маань байсан юм уу бие маань ядарсан байсан юм уу мэдэхгүй. Ер нь бол сүү татарсан. Өөрөө татарсан байхгүй. Тэгээд яатсан. Тэрнээс яг нөгөө нэг хүн бол яг ингээд цааш нь одоостэй нөгөө нэг том дээрээ яагаагүй гүшгэ те гаргацсан жах удаан гарахгүй байхансан гэдэг бодол төрдөгч гэдэг юм уу те. Тиймэрхүү байгаад. Тэгээд ер нь болохоор хүн чинь тэгээд нэг зүйл дээр алдчих юм бол те эсвэл одоо алдах ч юм уу онох ч юм уу тухайн үедээ ингээд ойлгочих юм бол хамгийн гол нь ойлгох нь чухал юм шиг байгаа юм. Тархиндаа өөрөө хүлээж авах нь чухал юм шиг байна. Би энэ зүйл дээр алдчихлаа шүү. Тэгэхээр энэний дараагийнх дээр нь би одоо ингэж алдахгүй юм шүү. Тэ гэдэг зүйлээ л аяг их боддог байх хэрэгтэй юм шиг байна. Тэгээд хоёр дахь дээр бол хоёр дахь хүүхд дээр баг хүү дээр бол өстө нэрээ. Өмнөх дээр нь би өстө нэрээ яаж илаа за одоо өстө тэхгүй шүү гээл өстө нэрээ тэгэл яваад гэсэн. Тэгээд сэтгэл готрол нь баг. Арай баг тий. Нөгөө сэтгэл готрол чинь би сэтгэл готрлыг чинь би ингэж ойлгодог байсан шүү дээ. Гэртээ суугаал тэгэл ерөөсөө юу ч хийхгүй байхаар сэтгэл готролд орчтой гэж хүмүүс ойлгоод идэх тийм. Үгүй. Бид нар ажиллаа хийж байхдаа сэтгэл готролтой байсан. Тийм. Би тэр үед бол бүр аягүй сонирн бүр сэтгэл готролд маш их орж исэн. Стресстэй аягүй хавтж исэн. Тэ хүүгээ хайж байгаадаа маш их бухимдж исэн. Тэ. Тэгсэн чинь дараа нөгөө гэртээ сайхан яг би хүүгээ өсгөнөө гэд гисэн чинь бүр илүү тайван болцсон. Тэгэхээр энэ нөгөө нэг юу одоо юундаа биш байгаа байхгүй орчиндаа биш байгаа байхгүй. Тийм. Гол нь нөгөө нэг өөрөө тайван байх, өөрөө зорих гэдэгтэй л чухал юм шиг. Тэгэхээр яг ингэдэг юм байна шүү дээ нөгөө би чинь бол одоо ингээд 7-8 жил гэртээ сууж байгаа ингээд ээжхгүй юу. Тэнгүүл миний одоо надтай ижилхэн ингээд ээжүүд юунд стресстэй вэ гэхээр гэртээ сууж байгаадаа стресстэй байдаг байхгүй ингээл үеийнх нь ингээл залуучуудтай эд ажиллаал тэгэл хүүхдийн одоо харж өгөх хүн байдаг те тэгэл хөгжөөл гадагшаа дотгош явж сураал те ингээл бүр цэцэглээл ингээл хатал би ингээл яасан нөгөө гэртээ л хүүхдүүдээ хараал те яг тухайн тэр үед бол ингээл аимшигтай ингээл сэтгэл готрол тэр бол өртөж байгаа байхгүй тэгсэн чинь яг эсрэгээрээ нөгөө завгүй ажилдаг ээжүүд маань гэртээ сууж чадалгүй хүүхдүүдтэй чанартай цаг гаргаж чадахгүй байгаадаа стресстэй сэтгэл готролд ордог байх нь шүү дээ. Тийм шүү дээ. Харин тийм юм байлээ. Би бол яг хоёр хүүхд дээр хоёулын дээр нь яг шал өөр мэдрэмж авцсан болохоор би бол тэгжил дүгнсэн юм. Хүн нөгөө нэг орчиндоо стресстэй байдаг. Одоо орчиндоо одоо гарахгүй байгаадаа гэртээ байгаадаа суугаад байгаадаа тэгэж одоо айгүй их тийм юу болдог сэтгэл готролд ордог гэж ээжүүдийг ярьдаг болвол эсрэг юм бас байдаг юм байна тий. Тэгээ ингээ яг ээжүүдтэй ярихаар ингээл эмэгтэй өвмөр байгаа гэл ингээ хэлмээрсэн. Хөрхидөө гэмээр ингээ санагдаад идэх байхгүй. Тэгээ яг ингээл ээжүүд болгонтой ярилцахад бүгдээрээ л яг их бага хэмжээгээр ингээ нэг юм сэтгэл готролд өртөжсэн. Гэхдээ одоо л харьцангуй нөгөө сэтгэл готрол гэж юу юм эндээс яаж гарах зам нь юу юм гэд харьцангуй бас гайгүй болцсон байна тий. Харин тий бид нар бол нөгөө нэг хүүхэд байхад ч юм уу бид нарыг ингээд юу байхад бол яг сэтгэл готрол гэдэг нь юу гэдэг ч мэддэггүй. Тийм байсан үе шүү дээ. Тэгээд одоо бол бүр аюу сайхан болцсон байна. Одоо би бол яг ингээд нөгөө нэг гэртээ сууж байгаа тий бас яг надтай адилхан эсвэл гэртээ суугаад бухимдаад байгаа эсвэл
ажлаа хийгээд хүүхдээ харж чадахгүй да бүхэндээ дагаа ээжүүдтэй ер нь бол хандаж ингээд зөвлөгөө гэх нь хаашаа чинь тэгээ ер нь бол зүгээр нөгөө нэг жоохон тайвшраад тий тэгээд жоохон ингээд яг ингээд тухайн нөхцлөөсөө жоохон өөрөө гараад жоохон тайвшраад тэгээд яг одоо сүүлийн үед бол ингээд гой бясалгал хийх боломжтой болсон байна. Нөгөө сэтгэл зүйчдэр очихоосоо үнэхээр хичээд байгаа бол ChatGPT-гээс миний сэтгэл зүй юм байгаад байна. Би яах ёстой юм бэ гэдгийг асуух боломжтой болсон байна. Тийм шүү дээ. Тэгэхээр энэ дээрээ илүү их өөрөөсөө анхаараасаа. Өөрийгөө илүү их одоо хайрлаасаа. Тэгэхгүй болохоор нөгөө би ингээд амар их зовоод байна. Би амар хэцүү байна гэд улам өөрийгөө зовоод байгаа байхгүй. Тэгээд байгаа юм шиг тий. Ингээд би өстө гэртээ суугаад байгаа. Би нэр яг энтэй адилхан гарч явахгүй байна. Тийм болохоор гэж өөрийгөө зовоогоол, бодож өөрийгөө зовоогоол тий. Яагаад тэгвэл би энэ хүүхдээ өсгөн гэдэг зүйл дээрээ илүү их анхаарчууд тайван болчих гээд байгаа байхгүй юу тий. Би энэ хүүхдээ анхаарах хэрэгтэй. Би энэ хүүхдийг ийм хүн болгоно шүү гэд зорчвол тэр ээж тайван болчих байхгүй юу тий. Тэгээ дээрээс нь бодоод байсан чинь хүүхд идэх чи өөрөө би нөгөө нэг өөрөө нөгөө миний үеийнхэн чинь би одоо нэг талдаа тийм травматай ч гэдэг юм уу тий одоо бага насны тэр нь болохоор юу вэ гэхлээр ээж аав нараасаа илүү бидний үеийнхэн дандаа эмээ өвнөр өсөх зүгтэй тахгүй юу. Тэгээд нөгөө ээж аав нартайгаа байхыг хүсдэг бага насандаа ээж аавтайгаа тий ингээд одоо байх чинь хамгийн одоо хичнээн одоо эмээ өвөө үнэхээр сайхан үнэхээр бүр хайр халамжаар бүр үнэхээр дутаахгүй эмээ өвөнөр тий. Тэгсэн ч гэсэндээ хүүхэд бол хүүхэд тий нөгөө нэг ээж аавыг хүлээж л идэг байхгүй санаж л идэг байхгүй тий. Тийм болохоор нөгөө нэг тийм хүүхдүүдийг ингээ миний иргэн тойронд аюул олон тийм хүүхдүүд байдаг. Аюул олон тийм хүүхдүүд өссөн. Тэгээл яг чааваас та аргагүй л тэгтээс тухайн үеийн эцэг эхчүүд чинь нөгөө гадагшаа явж 8 хийн гэдэг аюул их тийм 8-ны үе байсан. Тэгээл гараа явцдаг, яваад өцгөөждөг. Хэдэн хоногоор ч хамаагүй 8-нд явцгаачдаг. Тиймэрхүү байсан үе үйдэг байсан болохоор тэгээд үнэхээр нөгөө зах зээлийн хүнд үе байсан болохоор ч тэр юм уу манай үеийнхэн бол үнэхээр жоох өрөвдмөр өссөн хүүхдүүд байхгүй. Тэгээ тийм болооч тэр юм уу мэдгүй тэр талаасаа би нөгөө хүүхдийг бага наснд нь эцэг эхт нь хамт байх хэрэгтэй гэж багтаа аяг их бодцсон. Багтаа тийм одоо тэр ч одоо траума гэдэг байгаа шүү дээ. Нөгөө аяг их төсөөлөн бодцсон те. Ингэхэл ёстой юм байна гэдэг. Тэнгүүд би яг тэгээд ингээд төсөөлцсөн ингээд тархиндаа авсан юм шиг байгаа. Ер нь л ээж автагаал хүүхд байх хэрэгтэй юм байна. Гэлтэй. Тэгэнгүүт нөгөө нэг өөрөө ч гэсэндээ хүүхдүүдээ аль болох те. Одоо бүтэн гэр бүлтэй өсгөх. Дээрэс нь одоо нөгөө нэг одоо ээж ажиллаа л хийдэг, аав ажиллаа л хийдэг. Тэ намайг тоодгүй гэдэг тийм хүүхд өсөхгүй байх юмсан гэж гэх боддог байсан. Гэр бүл зохиохоос өмнө тэгээ тэгж боддог байсан болохоор ч баг анхны хүүхд төр тэгж их стресссэн байж магадгүй. Тэгэл юу бодоход ингэдэж штэ одоо ингээд нөгөө хүүхдээ ингээл том болж байгааг нь хүүхдүүдэд том болж байгааг нь хараад ирэхээр цаг хугацаа амар хурдан юм байна. Бүр үнэхээр хурдан. Нэг л мэдхэд одоо миний хүү чинь 16 нас хүрэх гэж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт чинь ихэд одоо итгэн жилийн дараа сургуулаа төгсөөд ээж аавсаа холдчихно. Яваад өгөх байхгүй юу. Холдоод явчихна. Тэгэхээр чинь эндхэн богинохон хугацааг нь ээж аав нар нь хамтал байх үүрэгтэй байгаа байхгүй юу. Хамтал байх хэрэгтэй байгаа байхгүй юу. Тийм болохоор ч тэр юм уу нөгөө нэг хүүхдүүдэд цаг гаргах тухай их боддог болсон. Илүү их боддог болсон сүүлийн үед. Хүүхдүүдэд тэгээд нөгөө нэг ээж аав нар яагаад ч гэсэндээ яах вэ? Зарим ээжүүдийн нөгөө нэг ингээл юунад одоо энэ групп байдаг шүү дээ. Энэ группт ингээл хар би одоо хүүхдээ ингээд явахаар хэцүү байгаад байна. Ажиллаа хийхгүй болохоор хэцүү байгаад байна. Яг нэг 2-3 хаан жилийн хугацаанд тэр хүүхдийг хараад тэг үнэхээр нялх байхад нь ингээд хараад өсөчгөөд тэгээ ажиллаа ихт юусоо ороодох юм байхгүй тий ороодох юм байхгүй. Ягаад тэгэхээр хүүхд чинь харин ажиллаа хийж явж байгаа чинь ороодсон байна. Хүүхд чинь аль хэдийн том болсон байна. Тий энийг би ээж аав нар их ойлгодог болоосаа гэж боддөг. Ажиллаа хийгээд явж явах хугацаанд ч хүүхд чинь аль хэдийн том болж байна. Тэрстэй үнэн тий. Би яг сая таныг хэлэхээр чинь би бүр яг хэдхэн хоногийн өмнө яг ингэж бодож байсан байхгүй.
хүмүүс намайг айгүй их ингээд хүүхдүүдээсээ салдгүй, хүүхдтэйгээ зууралддаг гэл ингээд айгүй хэлдэг байхгүй. Тэгээд би яг хэдхэн хоногийн өмнө таны над нөгөө ингээд травматай болцсон юм шиг байна гэдгийг би ойлгож авсан байхгүй. Яг тэрэн шиг ингээд би ингээд аав ээжийг амар сандаг байсан байхгүй. Тэгэл имээ тэгээл дандаа л ингээл имээтэйгээ тэгэл нөгөө үеэлүүдийнхаа ингээл хүүхдүүдтэйгээ ингээл байж идэг. Тэгэл аав ээж хоёр завгүй тэгэл заримдаа орой ирээл өглөө ингээл ажилдаагаараа явахаар нь ингээл дагаал хамт явчмаар санагдал. Тэгэл орой яг ингээл ээжигээ хүзүүдээ тэрвэрэд унтжаагаа ингээд амар тод сандаг гэсэн байхгүй. Тэгээ би эргээд ингээд саяхан би яагаад ингээ хүүхдүүдэд орхиж чаддгүй юм бол гэл бодсон чи яг л хүүхэд ээж автагаал байх нь чухал юм байна гэдгийг бүр тэр үедээ ингээд трама авснаа мэдгүй одоо ингээл бүр ингээд чичрээл тэ. Үгүй ээ би хоёр хүүхдээ хайлаа. Яг тэгдэг болцсон юм бэлээ. Тэгэхээр угаасаа яг нөгөө ажлаа хийж явж байхад ч л оройтон гэдэг ч юм үнэн тий. Гэтэ бас нөгөө бид нарын одоо энэ нийгэм чинь бас гэл ажиллахгүй л болохгүй байгаад байна тий. Харин тэр бас амар хэцүү бүр яг юу ч хэлхий мэдэхгүй одоо ажиллаа хийх. Гэхдээ би болохоор ингэж бодоод байгаа юм. За мэдээж ажиллаа хийхгүй орхино гэж бол бас. Ажилтай хүн бол ажиллаа хийх хэрэгтэй л дээ. Гэтэ ажиллаа хийхгүй орхино орхиод хүүхдээ хар гэж байгаа зүйл бас биш аахгүй юу. Миний нөгөө нэг төрөний хэлээд байгаа голжийн олох гэдэг тий дунджийн барих гэдэг. Хэрвээ тэр ажилтай бол ажиллаагүй хугацаанд хүүхдэд цаг гаргах. Тий ажиллаагүй хугацаанд одоо бусдад биш. Хүүхдэд цаг гаргах. Тэгвэл энэ тухайл бодчих л та. Тий. Үнэхээр ажиллаа хийж гин яах зарга байхгүй. Бид нэр ажиллаж амьдрахаас өөр арга байхгүй тий. Тэгэхээр тэгвэл би энэ 7 хоногт хүүхдэд хэдэн цаг гаргасан бэ? Тий. Тэгвэл одоо би энэ 7 хоногт хэдэн цаг гаргая. Гэт гаргах цагаа нэмдэгч гэдэг юм уу? Минутын нэмдэгч гэдэг юм уу тий? Тэгж бас болно шүү. Тэгээ яг нөгөө чанартай цагийг гаргадаг л болчдөг байвал бас нөгөө шанал нь арай бага байх юм да тий. Тэгэхгүй би ингэдэг байхгүй нөгөө зарим хүмүүс би ажилтай байжгаад ирлээ гэд өдөржингөө ажилтай явж ирчингүүтээ би нэг жоох амраатаж цаашаа. Тийм бол үнэн шүү дээ. Би нэг жоох амармаар хэвчтэй цаашаа. Хүүхдээ ингэж идэг байхгүй тий. Тэгээд би ч тэгжсэн үе бас байж л байгаа. Яг ингээд нөгөө ажилтай стресстэй л ингэж яхтаа бас тийм үе байж штэ. Тэгэнгүүт бас тэр бас буруу юм байна. Тэ? Тэгээ одоо ингээ манай подкастт орж байгаа ингээл одоо би бүр бүх хүмүүс гэж хэлнэ. Одоо ингээд би тийч 30-аад гаруй дугаар бичсэн ингээд цацагдсан. Энд орсон бүх хүмүүсийн ингээд ярилцаад өөдөөс араа ярилцаад суужаад эцсийн тэр цэг нь юун дээр ирдэг гэхээр нөгөө юмны голчийг л олох хэрэгтэй юм байлээ гингүүтэл тэр чинь үнэхээр хэцүү юм байлээ. Тэр өстө хамгийн хэцүү. Тий. Тэгэхээр бүр маш их ухаан тэр голчийг л олоход л зориулагддаг юм байна. Тэгээ одоо ер нь бол олсон юм уу? Бэмээ бол олоогүй хаа. Ер нь тэр чинь ингээл загнах хэцүү, загнахгүй байх хэцүү тий. Тэгэл ингээд өмнө нь би ямар хүн байх хэвтэй юу үлгэрлэж дураалгах хэвтэй хүүхдтэй гэл ингээл бүүн асуудлууд би өөрөө ч гэсэн ингээд одоо хүүхдүүдэд хүмүүжүүлэхэд миний хүмүүжсэн тэр арга чинь ингээд хоцрогдсон гэл тэгээд байгаа байхгүй тий. Тэгэхээр галаах хоёрын маань хувьд одоо ингээ өсвөр насны хүүхдүүдтэй ингээ болчихж байгаа штэ. Тэгэхээр яг энэ өсвөр насны хүүхдүүдийнхаа юун дээр нь хоёр илүү ингэж түлхүүн анхаарж байна. Би ч өөрөө бас нөгөө нэг ялгаа авахгүй тэгэл алдаж оноо л явж байгаа тий. Тэгэл алдаанаасаа суралцаал, онооноосоо суралцаал ингээл ахын аваад хаяхан хаяал. Тэгээд яхав зүгээр нөгөө нэг хүүхдтэй хамгийн гол нь нэг би нөгөө бага наснд нь хамт байх хэрэгтэй. Хамт байх цагаад илүү их байлгах хэрэгтэй юм байна гэж ойлгосон нь ойлгоод тэгээ хийж байгаа зүйл маань болохоор сүүлийн үед бид хоёр нөгөө нэг аялалт хүүхдүүдэд аявих авч явдаг гэсэн. Өдөөч тэр гадагшаач тэр тий. Тэгээд яг нөгөө бага насн дээр нь төд удахгүй миний хоёр хүү том болоод ингэж чинь 17 8 нас хүрчгэр чинь хүүхдүүд чи ер нь бол тэгэл яг өөрийнхөөрөө болоод эхлэн тэ бид нэрийхээр байхаа болоод эхлэн тэ энэ наснаас нь эхлээд амжаад нэг аялалд гарчээ амжаад нэг гой дурсамжийн бүтээчээ амжаад яг энэ хүүхд наснда ахаад тэ мартахааргүй болтон дурсамжийн бүтээчээ гэж их сүүлийн үед хичээдэг болсон бид хоёр тэгээд одоо
аялал гээл тэгэхээр хүмүүс ингээд нөгөө нэг амар их мөнгөтэй байж байгаад аялах хэрэгтэй юм шиг тий. Яг хөө тэр хөрөмтлөөч бас болно тий. Үнэхээр зориод за энэ удаад ийм аялалд бид нар гарыг ийм одоо дурсамжийг хүүхдүүдтэй бүтээе гэж хоорондоо ярилцж агаад тэгээд хөрөмтлөл үүсгэж болж байна. Бүр үнэхээр болохгүй бол гоё ойрхон хүүхдүүдэд аваад тий ойрхон зүгээр агаарт гараад өдөөхээр манайх бол хаач очиод тий майхан бариад байж тийм сайхан боломжтой шүү дээ. Тийм болохоор тэгээд ч болтгоо хүүхдүүдэд дурсамжийг нэмэлдэх хэрэгтэй юм болов яг бага наснд нь. Тэгээд одоо яг нөгөө ингэдэм байна л да. Хүүхдүүд чинь 10 наснаас өмнөх насыг за бараг сандгүй. Өмнөх үеийг ер нь юу яг ингээд бүр тийм амар сайн санахгүй бүр төрхөн сандаг. Үнэхээр яг нөгөө тархинд нь бүр ингээд тас гэд очсон зүйлүүдийг бол айгүй сайн санд юм шиг. Би ч өөрөө тийм тэгж бодоод байгаа байхгүй. Би нэг 10 наснаас өмнөхийг амар сайн санаад байсан юм ерөөсөө байхгүй. Тэгэнгүүтээ яг би өөр дөрөө бодоод за ер нь хүүхд бол юм бит юм байна. Тэ 10 нас за 7 наснаас өмнөхийг бол бүр төрхөн санд юм байна. Тэгэхээр яг тэр насанд нь одоо ингээд мэдээж тэ гой зүйлүүдийг дурсамжуудыг үлдээн. Үүнээс гадна нөгөө 10 наснаас нь хойш тэр 10-аас 16 нас хүртэл нь бүр илүү анхаарах хэрэгтэй юм гэж бодсон. Бүр илүү анхаарад нөгөө за бүр 10 биш бүр одоо сургуульд орсноос нь ч гэдэг юм уу те. Сургуульд орсноос нь нэг эхлээл ерөөсөө нэг 16 нас хүртэл мөрстэй. Нэг 10 жилийн хугацаанд бүр яг хүүхдүүдэд амар гой анхаарчих юм бол тэр хүүхд хүмүүжлтэй хүн болно. Тэр хүүхд чиний хүссэн хүн болно. Тэ? Яг тэр үе дээр л хүмүүждэг хүүхд. Тийм байгаад байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө тархи нь боождог. Энэ одоо болдсон байна, энэ болохгүй юм байна гэдэг зүйлийг мэддэг. Тэ ээж аавыгаа таньдаг. Тэрнээс өмнө бол юу яах юм бэ? Хайр гэж байж байгаа шүү дээ. Ерөөсөө тэ надад хайр өг гэсэн тийм хүмүүст байж байгаа шүү дээ. Ээж аав хоёр намайг хайрлах л ёстой. Тэ? Тэгээд би энэ хоёрт хайртай. Ийм л юм бодож явдаг байхгүй. Явж байгаа байхгүй тэ. Тэнгүү тэрнээс хойш яах юм бэ? Айгүй их бодож байна. Айгүй их юм тэр хүүхдүүд чинь ойлгох гээд, нийгэмд гарах гээд, сургуульд орчлоо тэ. Хүүхдүүдийн дунд ямар байхыг ойлгох гээд. Ингээд ирэнгүүт нь хамгийн их анхаарах хэрэгтэй юм гэдгийг ойлгосон. Тэгээд бас нөгөө мартчихдаг, сандгүй учраас хүүхдүүдтэй багт нь одоо өөрөө ээж аав юу хийж яснийгаа. Тэр хүүхдийн төлөө яаж яснийгаа, ямар үйлдэл хийж яснийгаа хилээд юмэр юм билээ. Иш нь ингэдэг байсан шүү дээ. Би болохоор тэрийг их мэддэггүй бас өөр анзаарддаг байсан. Тэгээд манай эмээ надад аягүй их ярьдаг байсан байхгүй юу? За. Гээл миний охин чи юм байсан шүү дээ. Ингээд яг намайг ухаан орцны дараа ингээл миний охин чинь багтаа ингэдэг байсан шүү дээ. Миний охин чинь ингэдэг байсан шүү дээ. Тэгдэг байсан шүү дээ. Тийм байхгүй юу? Тэр тэгдэж штэ гээл ингээд нөгөө дурсамжуудаа яриад манай эмээ аягүй их. Тэгээл одоо эргэн тойрны хамаатан садангуудын дурсамжийг хүртэл яриа те. Ингэнгүүт энэ дурсамжийг ингээд нөгөө багаар сэдрээж идэм байлээ. Санана заримдаа нэрээ бас нэг тийм юм тэгжсэн штэ нэрээ те гэж зарим нь санана те. Тэгээд зарим нь болохоор ингэж ийсэн юм байна гэж ойлгоно. Тэгээд би яг манай эмээ маань бол айгу те айгу зөв ингэж хүүхдүүдээ өсгөж ийсэн баггүй. Тийм болохоор айгу олон ачцээ өсгсөн манай эмээ чинь эмээ өвөө хоёр чинь. Тийм болохоор ч тэр юм уу нөгөө тэндээс авсан. Энэ нь зөв байсан юм биш үү те. Ингээд идэг байсан. Тэгэхээр би ингэх гэсэн байна гэд би нөгөө хөвгүүдээ нөгөө усанд оруулж агаад тэгээд ингээд баг багт нөгөө усанд оруулаад ингээд лээж агаад усанд оруулаад ингээд байж байгаа штэ те. Тэгж агаад нөгөө нэг том болоод ирэхээр нь усанд оруулахаа болчихно. Өөртөө усанд ороод ирж штэ. Тэгэнгүүт том болсон хойно нь усанд оруулахаар гайхаад тэ ээж нэг биеийг угаагаад өгч, ээж нэг нурууг нь угаагаад өгчээ. Ээж нь угаасаа ингэж хамаг багт ч угаадаг байсан шүү дээ. Гэхээр гайхаж хүлээж авч байгаа байхгүй. Тийм үү. Зарим нь мартчих шүү дээ. Зарим үйл явдал. Одоо би болохоор зөвхөн усанд орох гэдгээр жишээ авч ирэл та. Тэнгүүд одоо ингэж зарим нь ингээ бүр яг огт мартцсан байгаа байхгүй тий. Тэнгүүд сануулаад хэлээд янгууд тэгдэг байсан юм биш дээ ээж тий. Ингэдэг байсан юм биш дээ ээж тий. Гэд мэдэж аваад эхлэхээр нь би тэндээс ер нь бол дурсамжийг нь сэтрээж авах хэрэгтэй юм байна тий. Энэ дурсамжийг сануулж өгч авах хэрэгтэй юм байна гэж бас ойлгосон. Тийм. Тэгэл ер нь хилдэж штт би ингээл хаяа нэг ингэдэг өссөн штт гэдэг өссөн штт гэл тэгэж ингээл тий. Тэнгүүд чинь тэгэл
Манайш тийм үү. Та намайг тэг баг багт ингэдэг байсан. Би нөгөө нэг ингээд манай эмээ нөгөө нэг бас ингээд унтахад дандаа нөгөө нэг маань уншиж унтуулдаг байхгүй юу? Унтуулдаг байсан байхгүй юу? Тэгээд би бас яг тэрийг хүүхдүүдтэй хийдэг. Тэгээд тэгэнгүүт эмээ бур аймаа ингэдэг байсан байхгүй юу? Гэт тэгэхээр тэгээд та ингэдэг болцсон юм уу? Тэгээд одоо ч гэсэндээ тэр үнийг яг унтахтаа ээж нөгөөхөө ингээд ингэдэг. Хөөрхөн. Тэр мэтээр яг ингээд дадал болгох хэрэгтэй юм шиг байна. Дурсамжийн ингээд гэсэн би ч бүр уйлах гэдэг. Нөгөө нэг л хоёртаг л бүхнээ зориулж байгаа шүү дээ. Нөгөө л мартчихдаг гээл тэгсэн чинь л бүхнээ зориулж байгаа чинь мартаад байгаа. Гэтэ яг мартдгийм мэлээ. Харин бид нар өөрсдөө ч гэсэн яг тэгдэг шүү дээ тий. Одоо 3 настай 4 настай гэхээр яг юу хийдэг ч байсан, хаач амьдрдаг байсан тий. Тэр мэрийгээ бол сайн мэдгүй байгаа байхгүй. Тэгэхээр харин тэр нь зөв юм шиг байгаа маа. Ер нь бол сануулгын зөв юм шиг байна. Одоо тэгвэл би сануулж байна. Ээж нь ингэж үсгсэн. Гэхдээ бас тэрийг ингээд нөгөө бас юу агаад байж болохгүй шүү дээ. Ингээд нэг юм нөгөө нэг юу юм шиг одоо албатай юм шиг харин тийм. Ингээд одоо нөгөө тэгсэн шүү би. Тэгсэн болохоор чи гэдэг байж болохгүй шүү дээ. Тэр чинь бүр эсрэгээрээ дарамт болоод дарамт болоо явчих байхгүй юу. Би чамайг хайрлсан байхад чи гэдэг ингээд байж болохгүй шүү дээ. Тийм. Одоо тэгэхээр галаахт хоёрын хувьд юу байна вэ? Одоо ингээ бас л ингээл ярилцсан хүмүүсийнхаа ингээл туршлагаасаа ингээл харахад хүүхдүүд өсвөр насндаа ингээд ирчихээрээ айгүйх асуудалтай болоод байна гин л дээ. Тэгээ одоо хэдийн манай хүүхдүүд өсвөр насндаа ирээгүй байгаа ч гэсэн миний нэг боддог нэг л зүйл байдаг. Тэр нь юу вэ гэхээр хичнээн өсвөр насндаа очисон ч гэрлүүгээ яардаг гэр бүлсэг байгаасаа гэж би ингээд мөрөөдөд байдаг байхгүй. Нэгвэл өсвөр насны хүүхдүүдийг харахаар ерөөсөө тийм биштэй ингээл найзуудтайгаа цагийг өнгөрүүлэхийг хүсэж гин. Тэгэл гадуур ихэнх цагийг өнгөрүүлээл тэ. Та хоёрын хувьд яг энэ дээр ингээд явж байгаа шүү дээ. Туулаад явж байгаа хүмүүсийн хувьд ямар вэ? Харин яг одоо яг нөгөө дөнгөж туулж эхэлж байгаа болохоор би одоо бас нөгөө бүр яг том болгоод өсгцэн болвол тэ. За би ингэсэн шүү гэдээ одоо хэлмээр л байдаг. Гэхдээ одоо зүгээр ингээд нэг авж байгаа арга хэмжээ нь мэдээж цаашаага ингээд явуулчихгүйхэн шиг тий гэр амтаа болгочихсан гэж бас л яг бодож байгаа. Тэгээ тийм болохоор хамгийн гол нь нөгөө гэртээ тухтай байх хэрэгтэй байна гэдгийг ойлгоод байгаа гэж бодоод байгаа тий. Хүүхэд өөрөө гэртээ тухтай байгаад ирэх юм бол тухтай орчиндөө л байгаад байна тий. Тэгэнгүүт яг нөгөө тухгүй орчин бүрдээд ирэхэл хүн гардаг. Тухгүй орчин бүрдээд байхаар бас нэг өөр юм хүсээд байдаг, өөр юм хайгаад байдаг юм шиг тий. Тэгэнгүүт нэг талдаа тийм юм шиг. Тэгснийгээ нөгөө талдаа бас энэ буруу юм шиг мэдгүй. Яг бид ингээд нөгөө тухтай орчныг хит бүрдүүлээд өчгөр гараад бас айгу тухгүй орчинтай нүр тулгарна штэ. Тэгэнгүүт тэн дээр бас ингээд нөгөө нэг яах очроо олохгүй болчих тохиолдол бас байгаад байгаа байхгүй хүүхдүүд тий. Ингээд нэг юм хит тухтай орчинд байцсан хүүхд чинь нэгсэндээ гараад нийгэмд ороод ирэнгүүт тухгүй орчинтай байгаа ингээд тэмцэлтэд ирэхээр бас нөгөө одоо өсвөр насны хүүхдийн нөгөө нэг одоо амиа орлогч гэдэг юм уу тий. Айгу тийм эвгүй юмд байгаад байгаа штэ. Сэтгэл зүйн гэмтэлтэй. Тэнгүүт бас ингээд аль алинд нь байгаад байгаа юм шиг байна. Яг аль алинд нь ингээд зөвхөн гэр бүл дотор болсон одоо асуудлаас үүсээд гараад байгаа бас биш тий. Нийгмээс болоод бас гараад байх тохиолдол бас байгаа байхгүй. Тэгэхээр ингээд нөгөө нэг шууд яг ийм юм байлээ гэж бол хэлэхэд аюу таамаглахад хэцүү. Гэхдээ бит хоёрын авж байгаа арга хэмжээ болохоор сайн тий. Дурсамжийн гоё бүтээх, өөрийнх нь таатай орчныг нь өөрийнх нь бас өөрийг нь бас илүү их сонсох тий. Өөрийг нь яг юу хүсэж байгааг нь илүү их сонсох хүүхдээ тий. Тэгээд одоо нөгөө тэгээд ирэх юм бол хүүхднийг арай гайгүй одоо найзтайгаа ярих гэжсэн зүйлээ ээжтэйгээ ирээд ярина. Аатайгаа ирээд ярина. Тэ? Тийм юм блэ. Тэгэхгүй нөгөө ингээд жоохон хаяа бас нөгөө ингээд үл ойлголцоод юу одоо ингээд минь чин том хүүгээ битээр чин бас ингээд ойлголцохгүй гарна шүү дээ. Би чи эмэгтэй. Миний үуч эрэхтэй. Тэгээд том болоод идэг. Гэхдээ хүүхдийн чин нөгөө нэг хүсэл мөрөөдөл яг тэр бодож байгаад нэг зүйлийг би бас ойлгохгүй бас тийм юм гарна. Тэгээд ирэхээр яах вэ хүү гэж дотроо бас ингээд бүхэнд нь тэгээд байж байгаа л ингээд бит хоёр нэг жоохон ингээд маргалтчихаар миний хүү ингээд
Цааш болчихдог байхгүй. Тий. Тэгээд гоё ингээ эвтэй байгаад яг ингээд би жоохон сонсоод ойлгоод ирэхээр нөгөө буцаад нөгөө жоохон хөвтөлчдөг байхгүй. Ирээлцтэй бүх юм яриад ээж ингэсэн штэ тэгсэн штэ гэдэг найзуудтайгаа болсон үйл явдлаа хүртэл ярьдаг ч юм уу тий. Ингээ явчихдаг. Тэгээд ирэхээр л нөгөө чаашаал болгож болохгүй. Тийм ээ. Хүүхдээ чаашаал болгож болохгүй. Тийм л юм байна гэж боддог. Тэгэхээр чаашаа олохгүй тулд одоо тэгэл өстой тий. Тэгээд нэг тий бас хит их хэрэглүүлээд иж болохгүй. Хит их одоо ингээд яг өөрийнх нь дураар нь бас байлгаад иж болохгүй. Гэт бодохоор бас дахиад нөгөө голчийг олох ухаан гэдэг гарч ирээд байгаа байхгүй. Подкастын ерөнхий ивент тэтгэгчээр хоол боловсруулах тогтолцооны найдвартай дэмжигч Баягая гидсний ашигтай бактери хамтран ажиллаж байна. Энэхүү бүтээгдэхүүн нь гидсний ашигтай бактери тэнцвэржүүлж дархлааг дэмжинэ. Мөн пробиотик, витамин D, хүүхэд насанд хүрэгчд тохиромжтой бөгөөд глютен фри, лактоз фри, милк фри. Мөн энэхүү бүтээгдэхүүн нь амны хүндийн ферментүүдэд задарч уусдаггүй бөгөөд ходоодны хүчилт тэсвэртэй. Монгол улсад маш олон ашигтай бактериуд худалдаалагдаж байгаа бөгөөд эдгээрээс ялгарах онцлог нь дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн нь Баягая ашигтай бактери юм. Надад ингээд сая таны ярьсан юмнаас ингээд шууд ингээд зүрх рүү ингээд нэг хорж байгаа нь юу вэ гэхээр ингээд загнахаар ч юм уу те ингээд жоохон ингээд хүндэрчөөд идэг гэдэг. Танд ямар санагдав тэр үед? Харин амар хэцүү. Бүр битээр чинь бас тэгэл ингээл хоёлаа таарахгүй гарна штэ юм юу. Бүчин одоо манай баг болохоор нэг гайг байгаа байхгүй юу. Нэг 11 миг нас хүрэл ер нь жоохон 11 12 тогоос бол ирлээл нэг хүүхэд жоохон эрэгтэй хүүхэд. За охин хүүхэд болохоор мэдээж нөгөө нэг өөрөө тэгэл ингээд эмэгтэй хүүхэд юм чинь ээжтэйгээ илүү их ингээ ойрхон байгаад ингээд уламл ингэдэг баг. Эрэгтэй хүүхэд чинь нөгөө нэг би болоход гэж бодсон чинь хүүсийн нөгөө ялгаа гараад ирэхээр тэр болтол нөгөө нэг 11 12 нас хүртэл бол нэг хүүсийн ялгаагаа нэг амар мэдрээгүй одоо ээж л бол ээж гэд ингээд яваад идэв би юм шиг байгаа. Тэгээд яг нэг жоохон 12 3 хүрээд ирэхээр ер нь аав руугаа илүү нөгөө сонирхол нь ойрхон болоод тий би физиологиуд ижилхэн тий бас хүртэл ингээд дэлхэн болоод ирээд тэгж байгаа юм мэдгүй ээжээс ер нь жоохон алдаад эхэлт юм билий. Тэгээ би чинь жоохон нэг хэсэг жоохон хямраад тэх юм байна. Би ингээд сонсож сууж байгаа чинь надад ч гэсэн хэцүү байна. Тийм тэгээд бүрстэ яах вэ гэж та нэг хэсэг чинь зүгээр хүүгээ ягаал битэр чинь тэгээд яасан тэгээд яг нэг уучраа цөлийн үед нэг багаар олцоол байдаг болчиход байгаа. Ер нь бол олцоод байдаг болчиход байгаа. Тэгээд тэгээ яах чарга байхгүй юм билээ те. Тэгээд эмэгтэй хүн чинь ээж хүн чинь өөрөө тэгээд буугаад үт юм билээ. Тэг ингээм энэ одоо яах чарга байхгүй л буугаад үт юм билээ. Бодгоор тэргүү хүүл юм чинь ингээд хүүсийн хувьд өөр байна штэ. Тэгвэл нөгөө баг шиг ингээл нялуураал те ингээл үнсэж өнгөдөг бол юм бол угаасаа л байхгүй болж байгаа юм тий. Тийм. Угаасаа тэр ч нөгөө хүүхдүүд мэдгүй гэхдээ хүүхдтэй бас онцлог байж магадгүй. Би болохоор хүүгээ нөгөө би ах болцсон гэдэг одоо нөгөө дүүтэй болсноос хойш нэг юм одоо юм хариуцлага өөртөө авчлаа гэж би ойлгосон байхгүй юу. Би ах болцсон. Тэгээ одоо би агаа тий гээд ингэчгээрээ нөгөө өөрийгөө аягүй том болцсон гэж ойлгоод байгаа байхгүй юу. Тий нэг юм том болцсон гэдэг мэдрэмж нь өөртөө байгаад байдаг. Тэгээ дээрэс нь одоо ингээд нөгөө өсвөр насных нь гормоны өөрчлөлтөнд ороод ингээд ирэнгүүтээ тэг яах чарга байхгүй одоо тэр нөгөө нэг нялуурах тий одоо ингээд ирж эрхлэх мэрхлэх ингээ холдоод эхэлж байгаа байхгүй. Тэгээл ер нь л ээжээс алдгал юм байна тий. Харин тийм. Тэгэхээр би бол тэгж бодож байгаа аль болох холдуулахгүй байхыг хичээж байгаа. Тий. Аль болох холдуулахгүй. Ингээд холдчихдаг юм байна. За ингээд холдчихдаг юм байна угаасаа гэд хайж болохгүй гэж боддог байхгүй. Холдчихдаг юм байна гэдгийг ойлгоцсон юм чи одоо холдуулахгүй талаас нь барих хэрэгтэй юм байна гэж ойлгоод байгаа. Тэгэхээр одоо ээжийн талаас хийж чадах зүйл бол сайн сонсож ярилцгал үлдчихэж байгаа юм шиг тий. Гол нь тэр хүнийг сонсох. Тий. Тэгвэл холдохгүй тий. Тэгэхээр бидгүй гайгүй хаа гэж. Бидгүй ер нь гайгүй байх л гэж би боддоо байгаа. Тийм зүйл үед бол яг аль болох ойлгохгүй аль болох сонсоод л. Тэгэнгүүт л одоо ингээл ярилцсан бол яг ээж хүн ингээд л айгүйх бодоод байгаа тий. Ээж ингээл за хүүхд маань одоо балж ирэн. За одоо өсвөр насн дээр ярьж ин. За одоо ер нь том хүн рүү ойртож ийн гэл тий. Бид нар л санаа зовоод байна тий. Тэгвэл за яг хуу Монголоос биш өөр улс орнуудад аавын оролцоо айгүй их байдаг гэл тэгээд байгаа тий. Тэгвэл манай Монголд ингээ аавын оролцоо угаасаа бага.
анханасаа л ингээл ээж нь хүүхдээ гардаал өсгөөл ингээл сургууль соёл ингээл хичээл ном давтлага гэл ингээ явцсан. Тэнгүүл галаахын хувьд авийн оролцоо хэр байна? Хүүтэйгээ хэр ер нь ингээл харахад үл хүү авдагаал ярилцаж ажиллах хэрэгтэй болж байгаа юм шиг тий. Тийм, ер нь бол тийм юм лээ. Манайх нөгөө нэг эхийн эрхт ёс гэдэг тийм нэг юм би бас ингээд нэг юм сонин үгнүүдэд ер нь бас жоохон дургу байхгүй юу? Хатан ээж, хойд ээж, хойд эцэг гэл ингээл тэ нэг юм ялгарлан гадуурхаад байгаа юм шиг юм үгнүүдийг ингээд өөртөө ингээд одоо ингээд юм тархинд нь ингээд буруугаар хийгээд өгчдөг. Төрхөөс нь ахуулаад тэгэнгүүт хойд ээж бол муул ээж, хойд эцэг бол муул эцэг тий. Өвн өөрөө нэг тийм. Тэгээд бүр ингээд тийм болгоцсон тий нэг тийм юм сонин үгний сонголттой ч гэдэг юм уу эсвэл тэгснийг одоо саяхан хэлж байгаагаар тий нөгөө юу хадам их гэдэг нэг юм сонин юм ойлголтууд нь өөрөө ингээд нэг юм тэр хүн буруу хүн, тэр хүн муу хүн, тэр хүн угаасаа л миний хүн биш гэдэг чим иймэрхүү юм нөгөө заагуудыг ингээд нэг үгээр өнгөд өгöd байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй. Тэгээд тэрнийгээрээ одоо ингээл ярьж ягаал эцгийн эхийн эрхт гээд ингээд ялгачаар ч гэсэндээ бас ялгаа байхгүй. Ингээд одоо хүн болго ээж л одоо өсөх хэвээр юм байна. Ээж л энэ бүгдийг хийх хэвээр юм байна. Тэ? Гэт ингээ ойлгоцсон. Тэнгүүтээ гэрт одоо зөвхөн ээж л зөвхөн одоо гэрээ ажил хийх хэвээр. Эмэгтэй хүн л гэрээ ажил хийх хэвээр. Тэ? Эрэгтэй хүн бол хог асгаж болохгүй гэдэг ч юм уу. Тэ? Нэг юм хог шүрдэж болохгүй. Хиймэрл ундаа нуунамж гэж яах чиг тэ. Тэгэд ийм юмнаас болоод нөгөө нэг эрэгтэй хүний гэр бүлд оролцоог ингээд тасан төгсөөц юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэ тархиар нь. Ингэдэнгүү тархиндаа тэр хүн чинь тийм юм авцсан юм чи яах юм? Миний хиймэрлэн доо унчих штэ гэж. Хичнээн бодохгүй ч гэсэндээ хог асахгүй л гэж бодсон штэ. Тийм биз дээ тэ. Тийм. Тэгэхээр нэг юм тэггүй яагаад ч юм хаанаас ч гарцсан үүссэн тийм зүйлийн мэдхгүй тэ ийм зүйлүүдээс болоод бас их тийм нөгөө нэг буруу одоо үлгэрлэлийг буруу зүйлийг тархи руу хийгээд байгаа юм байсан юм шиг те урд одоо хизээнэ тэгсэн юм шиг те тэгээд одоо тэдний ингээд бид нар горын намсаад байгаа хгүй те горын намсаад дээ штэ нэгсэндээ бол те хөвгүүдийнхээ оролцоог би болохоор одоо тэгээд тэгж бодоод хөвгүүдийн оролцоог гэр бүлд одоо гэрийн ажилд сургах ялгаа байхгүй охинтой яг адилхан байх хэрэгтэй юм байна гэж боддог болсон юм. Тэгээд хөвгүүдээ ажил хийлэгдэг гэрийн ажил хийлэгдэг. Тэгэхээр бүгдээрээ бас одоо нөгөө бүгдийн тийм бол гэж байгаа юм биш л дээ. Гэхдээ нөгөө бид нэг нь л ухамсарт хүмүүс юм чинь яхав та дэрэгдээ байгаа их нэртэй туслаал ингэчихэд одоо юунаас нь юу унахаа те. Нөгөө хит туйлшрал биш байгаа байхгүй тий. Зүгээр яг нөгөө ингээл нэг хит туйлшрал би ёстой хийхгүй гэхгүй те. За гэд хаяаны хийчдэг. Тийм л байхад болчихж байгаа. Тэгэхэд эмэгтэй хүнд тэр чинь амар том урам амар их тус байхгүй. Тэр тус маа нөгөө хүүхдээ хараа сууж байгаа ээжд ч гэдэг юм уу те. Амар их тус. Ингээд ярангууд л ялчгүй нөгөө галаа ахыг л ярих гээд байна л да. Галаа ахын хувьд хэр сайн аав тэгээд хэр сайн нөхөр вэ? Уран бүтээлч гэж бол би тэр өнцгөөс нь бол ярмааргүй. Манай хүн чинь болохоор яг сул талын хэлэхэд бол хэлэх юм бол яг гэрийн ажилд оролцдог байхгүй юу? Рогтоос оролцдог байхгүй юу? Тэгээд юу одоо би болохоор ингэж бодсон юм. Анх болохоор би тэрийг ингээд аягүй гайхдаг байсан өөрөө. Ягаад гэвэл би нөгөө нэг аягүй олон эрэгтэй дүүнэртэй өссөн. Манай эрэгтэй дүүнэр чинь бүгдээрээ яг ингээд надтай адилхан хамт нөгөө гэрээ цэвэрлээл ингээд явж идэг байсан болохоор би бүр ингээд гайхдаг байсан баг. Ингээд анх амьдарч үзээд амьдрал ингээд байж хахтаа ингээд аяг маяг. Манай хүн ч бол зөвөр юу ингээд штэ ингээд шууд орой умдахтаа хувцас тайлаад яг тэр орныхон дор өмдөн оймс нь бодолк нь бүх юм байж идэг. Тайлсан чигтээ хэрэндээ яг ингээд энэ чигтээ яг ингээд доош нь тайллаа тэр чигтээ заа өглөө босоод би ингээд яг орны хажуугаар хахад яг л байж идэг. Тийм байхгүй юу. Тэгээд өглөө болгон тийм уусан аяг нь яг эндээ байж идэг. Зээч аваач угаахгүй гэдэг ч юм уу те. Тэгээд эндээс л би ерөнхийдөө бодсон. Яг хөвгүүдээ бас яг тэгэж өсөх одоо тийм болгочихгүй юмсан гэж бас их бодсон. Яагаад тэгэхээр бас нэг ихнэр туслах хэрэгтэй. Хаяач гэсэндээ бас нэг аягаа аваачаад угаачдаг байх юм бол тэг ихнэрт амар гоё одоо
нэг амар тус бишээ. Нөхдлөөс өдр чинь айгу гоё дүүлэхгүй тий. Тэгээд зүгээр яг энэ зүгээр нөгөө нэг юм амтлаг яг эрэгтэй хүүхдүүдэд байх хэрэгтэй зүйл юм байна да гэж тэндээс боддог байхгүй. Тэгээд би болохоор өөрөө юм болсон юм. Нөгөө анх ингээ амар гайхалцдаг дургуутдаг байсан байх нь шүү дээ тий. Хувцаа ямар сони юм бэ чигээд аимсаа тийш нь хийгээд энийг ингээд угаалгынхаа уут руу хийчээч тэ ядаж наадхаа гэл ингээл нэг миний бас нэг юм өглөх юмнууд гардаг байсан байхгүй. Тэгээд сүүлдээ нэг хэдэн жил болоод ингээд эхэлсэн чинь ерөнхийдөө хүлээн зөвшөөрч эхэлсэн. Миний хувьд. Манай хүн бол ер нь уран бүтээлч сэтгэлгээтэй. Уран бүтээлийн аяг их боддог. Тэгээд нөгөө бүтээлч сэтгэлгээтэй хүн ч өөрөө ахуйн орчноосоо бас нэг тийм жоохон салангат байт юм байна л да. Тэрийг би өөрөө ойлгосон байхгүй юу? Одоо ахуйн орчноос жоохон салангат хүн байх нь шүү дээ. Тэгэнгүүт за ийм хүн юм байна те. Тэгэхээр ингээд заавал энэ хүнийг ахуйтай зурлуулад яах вэ? Гэж би бол боддог болсон юм. Сүүлийн чижтэй ер нь багыгаа төрүүлснээс хойш гэдэг юм. Одоо бараг нэг 10 хэдэн жилийн өмнөөс гэсэн үг байна шүү дээ. Тэнгүүд нэг 10 хэдэн жилийн өмнөөс бол ер нь бол ойлгоод за. Ер нь бол ахуйтай нэг одоо зурлахгүй юм байна гэдгийг би өөрөө ойлгоцсон байхгүй. Тэнгүүд надад энэ нь өөрөө стресс үсгүй тайван болчтой юм лээ. Яг үнэн тий. Би зүгээр хайчиж байгаа байхгүй тий. Тэртээ тэргүй хийхгүй. Харин тэнгүүтээ хоёр хүүдээ болохоор аав чин тэртээ тэргүй хийхгүй. Миний хүү энийг аваачаад алтчихжээ заа юу гэл тий. Хувцсыг аваачаад угаалгын өдрөө хийчихжээ заа юу гэд хоёр хүүдээ зааж өгч байгаа жишээ нь ч юм уу тий. Тэгэж нэг хүлэн зөвшөөрөлт үссэн. Үсээд явцсан болохоор надад болохоор стресс багтаа болчихж байгаа. Тийм байна. Хосын харилцаанд чинь нэг хамгийн чухал нь тэр гээд нэг сэтгэл зүйч тэгжээс аахгүй хүлэн зөвшөөрөх. Одоо ингээл манай нөхөр ийм тийм гэл стресстэй л дээ ингэж хахаар энэ имэйл юм байлгүй дээ гэд хүлэн зөвшөөрчих юм бол чамд амар хэрэгтэй гэд яг тэгжсэн. Тийм юм билээ. Би болохоор тэрийг яг биеэр мэдэрсэн. Тэрнээс яг өмнөх хэдэн жилүүд бол яг анх дөнгөж амьдарсан эхний хэдэн жилүүд бол мэдээж тэгэл ямар сони юм бэ гэл те. Би чинь дотроо бухимдаад байгаа байхгүй. Тэгэхээр тийхгүй. Тэгэнгүүт нөгөө миний дэмжих оролцоо нь болохоор би өөрийнхөө чаддаг юм хийх, манай хүн өөрийнхөө чаддаг юм хийх. Хоёулаа энийгээ л одоо барих хэрэгтэй юм байна гэдгийг хоорондоо ярилцсан. Тэгээд хоёулаа чаддаг хийх нь хамгийн зөв юм байна те. Заавал би тэр хүний чадахгүй зүйлийг хийх гээд стресстэй тах шаардлага байхгүй юм байна гэдгийг бас ойлгосон. Тэгээд манай хүн болохоор сүүлийн үед өөрөө бас тэр үнийг багаар аяг их ойлгоно шүү дээ хүн чинь тий. За би ч бас энэ дээр алдаад байдаг юм. Энэ бас нөгөө анх ингээд бас ингэдээс үнэн байдгийн байсан юм байна ч гэдэг юм сүүлдээ ойлгож эхэллээ шүү дээ. Тэгээд эрэнгүүтээ манай хүн чинь бас нөгөө нэг гэрээ ажилд оролцож эхэлж байгаа байхгүй. Сүүлийн хэдэн жил тий ингээл нөгөө энэ ч олдээцэн байдаг аягаа ингээд юу яаж хураачдаг. Тий. Бүр хаяа бүр ингээд бүр гайхалтай угааж бүр баах юм угааж магаацсан байж тээ. Гайхалтайгаар. Тэгэхээр тэр чинь бас нэг жоохон ч гэсэн юм аваад ойлгоод байна гэсэн үг байхгүй тий. Тийм байна. Бас нэг ингээд бас нэг өөрийгөө тэр чинь мэдэрсэн байж тээ тий. Тэгэхээр бас жоохон багах ингээд дотроо бүр амар баярлахгүй ч гэсэн тий. Дотроо бас болоо штэ гэдэг. Гэх мэт юмнууд гард юм билээ. Тэгээд бас нөгөө би нэгээ бас хүлэн зөвшөөрөх гэдэг нь бас айгүй чухал юм билээ. Эмэгтэй хүн ч тэр эрэгтэй хүн ч тэгээд эрэгтэй хүн ч гэсэндээ бас эмэгтэйчүүдийгээ бас айгүй сайн хүлэн зөвшөөрдөг байх хэрэгтэй. Тэгэхгүй эрэгтэй хүн гэхэр би л одоо эмэгтэй л хүн намайг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Эхнэр л юм чинь эхнэр л намайг хүлэн зөвшөөрөх гэдэг гэдэг бас байгаад иж болохгүй. Хинийгээ л адилхан хүлэн зөвшөөрөд явах хэрэгтэй юм билээ. Тэгээд манай хүний нөгөө саяын хэлдгээр хүүхдүүдтэй яаж оролцож байна гэд. Тэр нь болохоор нөгөө одоо өстө надад нөгөө нэг одоо надад байсан нөгөө нэг юм яана гэсэн асуудал одоо байж байгаа штэ би өөрөө эрэгтэй биш. Би эрэгтэй хүнийг бас тийм амар сайн ойлгохгүй те. Иймэрхүү байхад яана гэдэг эрэгтэй хүний дотор юу болоод идэг би мэдэхгүй байгаад тахад яана гэдэг ийм асуудалтай бас нэг хэсэг байсан үед маань манай хүн надад ойлгуулж эхэлсэн байхгүй. Өөрөө яг оролцож эхэлсэн. Тэгээд хоёр хүүгээ боксing сургалтанд сургаад хөл бөмбөгийн сургалтанд суулгаад ингээ нэг гэрхтээ хүүхдийг одоо жоох иршүү чанарыг нь дэмжих хэрэгтэй юм байна. Эрэгтэй хүүхдийг бас нөгөө хүүхэд автга илүү ойр байх хэрэгтэй юм байна гэдгийг манай хүн илүү их ойлгож эхэлсэн. Тэгээд хүүхдтэйгээ илүү их ойр бодоод хүүхдтэйгээ ярилцдаг болоод илүү их ойлголцдог болоод тэгэнгүүтээ одоо нөгөө нэг спортын одоо энэ хүний нөгөө шатах чадвараа дарах
шатах чадвараа дарна гэдэг чинь ерөөхдөө спортын билээ спорт юм билээ шүү дээ тий. Тэнгүүд нөгөө шатах чадварыг нь дарахын тулд дарах чадвартай болгохын тулд хүүгүүдээ спортоор хичээллүүлэх гэдэг юм уу тий. Ийм мэтэр оролцоод эхэлсэн. Тэгээд ирэнгүүт нөгөө надад бас нэг талдаа миний нөгөө яах вэ гэдэг 2-2 эрт өгдөг яах вэ гэдэг ингээ асуулт тавьсан байсан бол тэрнээр маань ингээд одоо манай хүн оролцоод ирэхээр надад бас аюу тэмтэй болоод ирчихлээ. Тийм бах те. Үсээ нөгөө хүүгүүдэд аавын оролцоо хамгийн чухал. Охтуудад аавыг яаж хайрлаж байгаагаа хараад нөхрөө сонгодог гэдэг жаа байхгүй. Тэгэхээр угаасаа ганцхан одоо ингээд ээж байгаад бүгдийг зохицлоо чадахгүй нэ те. Тийм. Үзэж байгаа тий дүүнер минь хүнтэй суугаж байгаа бол суучихсан хүмүүс минь байгаа бол нөгөө эцэг гэдэг аав гэдэг хүний оролцоог амьдралдаа ингээд 50-50 байлгаж иж тэр бас нэг эрүүл хүүхэд тэндээс бас боожж гарч ирэх гэдэг юм тий. Тийм яг тийм билээ. Ер нь л яг нөгөө хүүхэд гаргах нь гэд төлөвлөсөн гэр бүл болно гэд төлөвлөсөн л байгаа бол тий. Тэр гэр бүл маань одоо яг нөгөө залуу гэр бүлүүд маань бас яг ингээд учраа олохгүй явж байгаа хүмүүс байгаа шүү дээ тий. Тэд нар маань ч гэсэндээ бас ер нь бол тий нөгөө эхнэр нөхөр хоёр маань өөрсдөө 50-50% хүүхдүүдтэй оролцож байж гэр бүлтэй оролцож байж юу ах юм байна тэр нөгөө өөрсдийнх нь хүссэн хүүхэд бий болно тий. Өөрсдийнх нь хүссэн ирээдүй бий болно тий. Энийг бас айгуу сайн ойлгодог байх хэрэгтэй байна. Тэгэхгүй тэгэл нөгөө нэгнийх нь асуудал нь нэгнийх нь ачаал нь хувиасаа хэтрээд ирэхээрэл хөндөл гэдэг зүйл үсэт эхэлж байгаа юм тий. Тэгэд бас яг ингээ яриад сууж исэн чинь нэг юм ингээл зурс гэл орлоо л тэрний юу ингэл нөгөө мэдээж цаг бусаар аав нь байхгүй болчихсон тий ээж нь байхгүй болчихсон ийм гэр бүлтэй хүмүүс байгаа бол өвөө нь байдаг бол тий ах нь байдаг бол тэдрээр ингээ бас орлуулж ингэж тэр эрэгтэй л чанарыг л ингэж өгөх хэрэгтэй байгаад байгаа юм тий. Одоо зөвхөн эрэгтэй чанарч гэлтгүй нөгөө нэг охтуудад хүртэл эмэгтэйтлэг чанарыг нь бас бий болгомоор болцсон билээ. Ерөн сүүлийн үед бас тэ ингээд аюу тийм санаа мэдээлэлүүд их гардаг болчиход байгаа шүү дээ. Тэгэнгүүт ер нь л яг тийм л юм шиг байгаа юм тийм охин хүүхдэд нь яг охин хүүхдийн чадварыг нь хөгжүүлэх. Охин хүүхдийн юуг нь илүү хөгжүүлж өгөх. Эрэгтэй хүүхдэд нь илүү эрэгтэй байлг байх чадварыг нь хөгжүүлж өгөх. Тэгээд ингийн тулд мэдээж одоо тэгэл хэцүүлдэ нөгөө үнэхэрийн одоо аавгүй өссөн эсвэл ээжгүй өссөн хүүхдүүд те мэдээж тэр яах чарга байхгүй л яг тэдний одоо өнцгөөс өөрийг нь өөрт нь яаж хандахыг мэдээж хүлээж л байдаг те. Тэгээ тийм болохоор яг хэлэхэд хэцүү л байна л да. Гэхдээ ер нь ээж нар маань ч тэр аав нар маань ч тэр одоо хэрвээ ганц бие аав ээж маань ч байгаа ч гэсэн одоо аав нь байхгүй юм чинь би эрэгтэй хөлтэй ойлгохгүй байна гэж тий хол тавихаас илүү одоо өөрөө ч гэсэндээ яадгийн яагаад өөрөө боксинг тэмцээнд хүүгээ боксинг сургалтанд юм уу спортод хүүгээ авчиад сургаж болохгүй гэж тий тэгж болно шүү дээ тэр бол бас яг ингээд зүгээр заавал аавын хийгээд ах аав байхгүй болохоор хийх ёсгүй зүйл бас биш байхгүй байгаад байгаа байхгүй тий хийвэл болох л хийх л хэрэгтэй зүйл байгаа. Тэгэхээр хүүхдийн төлөө тэгээ бодохоор яг нөгөө нэг байхгүй юм чинь гэж хаяхгүй хаашхаас илүү их хүүхдтэй л нөгөө хүүхдтэй л анхаарах нь хамгийн чухал юм байна. Тэ? Зөв. Одоо ингээд хулын ихтэй яриад сууж ангуут юу ямаар юм л да асуумаар л та ингээд таны уран бүтээлүүдийг чинь үзэх дуртай хүний хувьд одоо таны сүүлийн үеийн шинэ уран бүтээл юу вэ? Уран бүтээлээрээ илүү их нөгөө нэг нийгэмдээ дуурахыг их хүсдэг. Тэгээд нийгэмдээ дуурахыг их хүсдэг болохоор яг одоо сүүлийн үед миний өөрийн нөгөө нэг продюсерлаад хийж байгаа хантайгаа хамт хоёлаа хийж байгаа одоо уран бүтээлүүд бол ер нь ингээд нөгөө санаа оноогоо ярилцж байгаа хоёлаа зохиолоо гаргаад ч гэдэг юм уу те ингээ хийдэг болохоор ч тэр юм уу сүүлийн үеийн хийж байгаа уран бүтээлүүд маань дандаа нийгэмд аягүй их дуурахыг те би ингээд нөгөө мэдсэн зүйлээ хилж өгөхийг их хүсдэг болсон. Тэгээ тийм болохоор ч тэр юм уу тийм одоо дуурсан уран бүтээлүүд дээр илүү их төлхөө орж байгаа. Тэгээд сая сүүлд болохоор би нөгөө эмгтэн кейс гээд
яг 3 жилийн өмнө бид хоёр бас би бүр яг өөрөө бүр нөгөө зорж байгаад продюсерлаад яг энэ хүчирхийллийн эсрэг те дуурах хэрэгтэй байна. Зоригтой дуурах те одоо хэрэгтэй байна гэж хагаад эмхтэн кейс гэдэг уран бүтээлийг хийжсэн. Тэгээд тэрнийхээ дараа болохоор сая яг 3 жилийн дараа бид хоёр Үнчин гэдэг уран бүтээлийг хийлээ. Өнгөрсөн зун тэгээд зураг авалтаа хийсэн. Тэгээд бүтээл маань болохоор одоо 5 сарын 22-нд бүх театраар бүх театрын дэлгэцүүдээр гарна. Энэ дээр болохоор мэдээж бас юу вэ гэхлээр одоо хүүхэд гэдэг зүгээр тоглоом биш. Хариуцлага. Тэ? Тэгээд тэр хүүхдийг төрүүлэх гэж байгаа бол, тээх гэж байгаа бол, өсгөхийг хүссэн бол, тэ? Үнэхээр тэр хүүхдийг гаргаж ирэхийг хүсэж байгаа бол хариуцлагатай байгаасай. Дээрээс нь одоо хүүхэд гэдэг өөрөө зүгээр л нэг тэгээд явж идэг тоглоом бол биш шүү, тэ? Гэдэг утгаас нь тэгээд мөн өнчин өрөөсөн хүүхдүүдийг одоо хэрхэн нийгэм хүлээж авч байна вэ, тэ? Яаж хүлээж авч байна вэ? Эднэрт юу ямар буруу байгаад байгаа юм бэ, тэ? Буруу нь хүнд байгаад байгаа юм бэ? Тэр өнчин хүүхдүүдтэй ч биш, тэ? Тийм болохоор буруу нь хүнд байгаад байгаа юм бэ? Яаж засах ёстой юм бэ? Энэ талаас нь ерөнхийдөө бодож байгаа энэ Үнчин гэдэг уран бүтээлийг хийсэн. Тий. Тэгээд өнөө л нэг бид нар чинь нэг гоё болдог л бол нэг гоё бүтэн гэр бүл тий байдаг олон байгаасай гэж би бас дотор аяг их боддог. Тийм болоод ч тэр юм уу энэ Үнчин гэдэг уран бүтээлийг хийхийг зориод тэгээ хийсэн байгаа. Тэгээд утгагүй одоо дэлгэцний гарна. За тэгвэл удахгүй үзэгчтэйгээ бас шинэхэн уран бүтээлээр уулзах гэж байгаа юм байна тий. За тэгээ хоёулагийн яриа ерөнхийдөө энэ түрээд өндөрлж байна. За Холигчтэйгээ маш сайхан ярилцлаа. Тэгээ тэр болгон хүмүүсийн мэдээд идэггүй ээж гэдэг үний өнцгөөс нь бас тий ээж гэдэг дүрээр нь ингээд ярилцсандаа миний хувьд бол маш их баяртай байна. За маш их баярлалаа. Тэгээд би бас нөгөө аль болох ер нь их подкастэнд ороогүй, ордгоо тэгээд аль болох ер нь амьдралаа дэлгэгдгүү. Аль болох нэг тийм нөгөө заавар зөвлөгөө өгөөд байдгүй. Тэгээд ёстой энэ удаад яах чаргагүй маш их юм ярьлаа. Баярлалаа. За тэгээ хоёлаа төгсгөлд нь подкастынхаа ивент тэтгэгчийнхаа гарын бэлгүүдийг аваад тусгая. Тэгээ юуны өмнө болохоор яг бидний энэ одоо подкастын турш ширээн дээр байсан энэ хүү Баяг аягийн бүтээгдэхүүнийг бэлгэлж байгаа. Тэгээ энэ нь болохоор гэр бүлэрээ ууж болно. Тэгээ ээжүүдтэй бас хэлэхэд дөнгөж төрсөн хүүхэдтэй болвол энэ одоо энэ Баяг аяа маань туслан хэлбэртэй байгаа. Тэгэхээр дөнгөж төрсөн Нирада бол туслан хэлбэртэйг нүгж болно. Тэр нь Д витаминтай гэж байгаа, гиз дүүрэнг арилгах гэж байгаа. Тэгэхээр одоо гизний дүүрэнгийг мартах нэ Нирата бол. За тэгээ энэ хоёр юугаараа ингээд өөр өнгөтэй байна вэ гэхээр хэрвээ та антибиотик ууж байгаа бол энэ цэнхэр маань антибиотик нэм тэсвэртэй. Тэгэхээр нөө таны гизэн ашигтай бактериудыг чинь ус тухгүйгээр антибиотик чинь одоо уухад зүгээр аюулгүй гэсэн. За энэ хоёрыг гэр бүлэрээ хэрглэж уухад тохиромжтой Д витамин байна. За тэгээд энэ хөө бүтээгдэхүүн Баяг аягийн бүтээгдэхүүнийг холигчтэй бэлгэлж байна. Гэр бүлэрээ уугаарай. За баярлалаа. ДТ гэдгийг нь ерөөсөй ойлгох байх юм. Д витамин баггүй юм чи. Тэгээд нөгөө ашигтай бактери чинь өглөө үлгэн илгэн дээр уудаг үстэй. ДТ мөртлөө ууж болд юм уу тийм. Ер нь бол энийг ингээд манай хоёрыг төрсөн цагаас эхэлж ууж исэн баггүй юу. Тэгээ яг нөгөө гидсний дүүрэнгтэй бол би ингээд нүүр тулаагүй юм. Гидсний дүүрэг чинь амар хэцүү юм шиг үлээ уйлал гидсэн цэрдээгээл. Манай том чинь тийм байсан шүү дээ. Тэнгүүд би бүр энийг итгэл ингээд нүүр бардам ингээд ээжүүддээ хэлмээр байгаа байхгүй. Хэрвээ Ниратай болвол энэ Баяг аягийн туслан хэлбэрийг авч өгөөрэй. Хэрвээ хүүхэд нь антибиотик уусан бол заавалжгүй энэ ашигтай бактерийг авч уугаарай гэж хэлмээр байна. За баярлалаа. За дараагийнх нь манай подкасттай ер нь маш удаан хамтран ажиллаж байгаа Бибекүк гэж Солонгосын хүүхдийн нэмэлт бүтээгдэхүүн байгаа. За энэ нь болохоор дөнгөж одоо 6 сар хүрээд бор хоолнд орж байгаа хүүхдүүдэд зориулагдсан бөгөөд энэ юу хамгийн гоё зүйл нь сахарын агуулмж хамгийн бага. Тэгээд бүх зүйл нь органик. Тэгээд та хэд маань ч гэсэн бас амралтын өдрүүдээр гэртээ ингээ кино үзээд ч юм уу те чөлөө цагаа өнгөрүүлэхэд эдгээр амар гоё снэк болдог.
За баярлалаа. За. Манай хоёр хүчтэй нэг. Тэгээ энэ хүү бибекүүгийн маань бүтээгдэхүүнийг авахыг эсвэл ер нь бол сүлжээ дэлгүүрүүдээр бүгдээр нь худалдаалагдаж байгаа. За дараагийнх нь манай подкастын хамтрагчаар ажилладаг Гүмөда Flowers гэх цэцгийн дэлгүүрээс энэ хүү цэцгийн баглыг танд зориулж боож явуулсан байна. За ямар гоё юм баярлаа гэдэг бахан бэлэг аваад идэм байна. За тэгээ холын ихч тэгээ маш сайхан ярилцлаа. Надад бас маш гоё байлаа. Голоор нь бас ингээд яана нэрэд хүү маань тэгээ явж байгаа тэгээ хямрлаа. Тавирлагын маань хүлээ авч хүрэлцэн ирсэн холын ихчтэй маш их баярлаа. За танай хамт олонд бас маш их баярлалаа. Тэгээд бас яг ээжүүд маань өөртөө тэ илүү их цагийг гаргадаг байгаасай. Тэгээд хүүхдээ хайрлахаас илүү биш. Хүүхдээ хайрлахаас гадна бас өөрийгөө маш их хайрладаг байгаасай гэж хэлмээр байна. Яг үнэ. За тэгээд подкасттай хамт байсан ээжүүдтэй маш их баярлалаа. Тэгээд дуусгаас өмнө бас дахиад санаад хэлье. Little Mom Mongolia YouTube subscribe дараад маш олон ээжүүдийн үнэхээр сонирхолтой яриануудыг цаг алдалгүй сансаарай гэж хэлмээр байна. Тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.